Алтайн сүрлэг уулсын бэл аавын минь дээлний хормой юм аа. Аршаан тунгалаг хар ус нуур ачлалт ээжийн минь сүү юм аа. Улаан ширээтийн хаваржаагаа бодохоор ухан ишиг хөөх хүүхэд нас харагдана. Булуу салхит улаан даваагаа санахаар буйр засан чулуугаар наадсан булбарай хүүхэд нас минь үзэгдэх юм. Аргал ханхалсан гэрт араг тэвэрсэн ээжийн минь амь биеэ таллан байж амьдрал бэлэглэжээ надад. Хөдсөн дээр унаж, хөвөн дэлхийд өлгийдүүлж, хоньны сүүл хөхөж, хоормог ааруул идэж, хувцастай хувцасгүй гүйж, хонь ямаа хөөж, аргал зомгол түүж, аавдаа дэм болж, ээжийн оронд ээж болсон эгчдээ эрхэлж, аав ахынхаа хайран думбан би энхрийнхэн өссөн. Ах нар нас биет хүрч айл болон гарахын сацуу аав минь биднийг нэгэнд нь даатгаж асарч хамгаалж явахыг зөвлөсөнсөн. Хот орж эрдэм сурахаар хоёр хацраа үнсүүлэн зогсоход ооны эвэр шиг хоёулханаа шүү, ойр явж эгчийгээ хайрлаарай. Хаяа хатавчаа энэрч яваарай. Хүн зонтой эвтэй яваарай. Хүүхэд нохойд ээлтэй яваарай. Хэл амаа мэдэж яваарай гэж билээ. Аавын жаахан охин анх Улаанбаатарт ирж анагаахын сургуулийг дүүргэж амраг нөхөртэйгөө учирч айл гэрийнхээ өрхийг татаж амьдралаа босгон зүтгэхдээ алагхан үрээ амлуулан хөхүүлэхдээ амьдралын сайханд аргагүй шунасансан. Өнөөдрийн энэ өлзий буянан дэлгэрсэн өнгөтэй сайхан өдөр өгүүлж эгч нь та нартаа өөрийн амьдралаас хэлмээр байна. Жаргал зовлон сүлэлзсэн замбуулийн юм байна энэ амьдрал. Жаргаж бас зовж туулах замбуулийн юм байна энэ хорвоо. Зовлонгоос айх хэрэггүй, хүүхдүүд минь. Зориг бас хатуужил өгдөг юм байна. Алдаа хийхээс айх явдалгүй. Ахин босох эрдэмд сургадаг юм байна. Хань нөхөр минь эндэж ханхайгаад гэр минь эзгүйрч амраг нөхрөө алдаж амьдралын минь багана ганхахад ааваа гээд эрхлэн уйлмаар байсан ч аргадуулж толгойгоо илүүлмээр байсан ч аргагүй таны лагшин муудаж амаа хавчаад би нэг ч үг хэлээгүй. Тамир муу таныгаа үнсээд тайтгарч чадахгүй уйлан шаналхад Даажив ах хоолой засан загнангүй өнгөөр зандарсан биднийг. Уулын чинээ мах идлээ энэ хүн. Далайн чинээ ус уулаа энэ хүн. Тулгын гурван чулуу шиг тулан зогсох гурван хүүн байхад тусгүйтэж нулимс бүү унага. Яв та нар харьцгаа гэртээ явж тэр улсын ажлаа хийцгээ гэсэнс. Аав минь та тэнгэрт дэвшиж алагхан үрс биднээ орхисон ч айхтар л юм болохоороо анхааруулж ингэж захисан гэсээ. Та нартайгаа аав нь чадлаараа хамт байж талч болов хайраар өсгөсөн шүү. Араас минь харамсаж хэрэггүй. Аав нь өндөр насыг зооглосон шүү гэж. Таныхаа замналыг биеэрээ туулж тал далавчтай хорвоог тууллаа. Таныхаа зовлонг зүрхээрээ мэдэрч талархан дээдлэн залбирч явдаг. Ам бүл арав болж амьдрал голомтоо бадраасан ч ууган хоёр охиноо алдан уй гашууг анх үзсэн. Аавын амин хүү, ээжийн элбэрлэлт хүү энэ хэдийнхээ хайртай ах эрдэмт хуйлдар хүүгээ алдахад энэ дэлхий хөмрөг шиг л болж билээ. Дүрлгэр алаг нүдтэй дүрсгүй жавхаалаг даваа минь дэндүү эрт ахыгаа зорж дэлхий. дахин нэг хөмөрч билээ. Хатуудаа хатуу энэ хорвоод хагацлаас хатуу нь хэдий үгүй ч ирсэн нь буцдаг энэ тойрог эх байгалийн дүрэм билээ. Өнчрөн үлдсэн хүүхдүүд чинь өнгө мөнгө хөөлгүй учир хатууг даван өөрсдийн амьдралыг босгосон. Үүргээ урдаа тавьж, үзгийг чинь чанга атгаж, ширээнд чинь эзэн болж ширийг чинь хатаахыг л тэмүүлсэн. Дэгдээхэй дөрвөн үрээ дэндүү харамсан алдсан ч дэмнэн ээжигээ түшин дэргэд минь үлдсэн дөрөв дэлхий хорвоог харуулж, далай тэнгис үзүүлж эхийн сэтгэлийг уяртал энэрэн асарч явна. Өнөө эх чинь жаргалтай байна. Өн бүлээрээ баясалтай байна. Үр хүүхдүүдээ тойруулан сууж үлэмж сайхан найрлаж байна. Талархаж яваарай, хүүхдүүд минь. Хайрлаж яваарай, хүүхдүүд минь. Амьдралд тэмүүл, хүүхдүүд минь. Амьдралыг хүндэлж хайрла, хүүхдүүд минь.